Манжичин улсын их хаандын өргөмжлөлөөр хошоо эйфүү цол шагнагдсан итгэмжлэл хүмүүнийг аймшиггүйгээр хутгалан хүүлсэн ар Монголын дөрөв дүгээр хутаг жамин ойд өвж амцлаа. Уучлашгүй хүнд ял үйлчээ. Учир иймээс ноён хутаг таны хойд дүрийг тодруулахыг цаазаа хоригилж байна. Эхэм хутаг та жанж халахынхаа өмнө бидний мэдсэн хүнд итгэлийн зоогт ам хүч болгоно. Бара болгочтойгоо уулзахыг минь болгоо. Өрний хон чихэн, намтрий хан тухай хэдний шад шүлэг. Шившээч. Мал, малтага ярж бий. Өмгэрэй адам дайрда, ватар вардох инхилах. Замдээ торолтаад байгаа ганын тогор шиг эдэмчиг үвэ. Явга нөтх мөргөлчдөг гэж. Ah!
дада. Надад мөргөж байгаа юм уу? Ха. Танд бос. Тэр айлын шинэ эзэнд бараалах гэж яв. Хан, ямар эзэн? Танай нутагт нэгэн их хөвөн мэндэлсэн шүү. Жинхэнэ их хүн манай ихнэрээс мэндэлэх гэж байна. Муса монголчууд хитээ бие биенээ таних хүндэж байла. Хоёр манай угаатсыг ууж гитсэ тижих цавчин дууссан. Тэр хонь төрж өг. Тэрхүү бол ганц хүүд чинь гай дайрна гэж мэд. Манай сахиуста хоёрыг өршөөхгүй. Бурхан болооч осом нь үлдсэн ганц юм мэн энэ. Бид хоёрт ямар үнчин ишигч байх вэ шүү дээ. Би буйнда бодор хийж үхсэн хатсан амтны түнс шунад хорогдсон юм авах дээрэж тулаагүй юм шүү. Та хоёр дахиж гай болохоос өмнө нүднээс зал орсон чин дээр. Яв, нцайл. Заа дуудуул. Сэтэртэй хонийг минь тевсэнд нь гутгаж ханад цадсан бол толж үз.
бидэнд хот хороо, мал сүрэг, буйнаан ариутгах ажил их байна. Гархим гарданда гараад үз. Харин хангаа дэлхий хилгэнэх юм бол сүүд болно. Миний хүн над амжилт тавиа явуулчих. Үгүй сайн дээрийн үр цайд үгүй аваагүй боллоо шүү. Тэглээ тэглээ. Тэр үдэн суга хүүгийн толгой дээр бороо ороогүй байтал хоймор суга цагаан ястай хүүгийн толгой дээр яах дараа тусаар тусдаг байна. Үдэн гараад бороо орхийн цаг үдэн гэмээр хоймор зүүний ялгаа байна вэ? Үйсэн байгаад үхэхийн цаг хөгшин гэмээр залуу юуны ялгаа байна вэ? Зүгээр. Йоо, бэлэн цэсэн үгтэй тарихгүй. Тэнэг бүхэн үүдэн сууж, ухаантай болгон хоймос суудаггүй хорваа шүү дээ. Ухааста. Том хүнтэй өксөргөө чилхэн юу? Яасан задарсан бандив? Гар! Минийхүү үүд хайчхан.
Миний Бодогт минь та балчир байна. Бурхны шав миний үгэнд ор. Та удахгүй номын хүчээр ижийтэйгээ уулзах болно. Үгүй та гуйж дээ. Миний ач уудаа татгатай явсан. Ачаа! Сэг түүлч үг юм уу гэж бодоод хөөтрлээ. Дөнгөж саялд байж үсэмсэн. Арай гэрээ санаад оргоцсон юм шиг аа. Ачи. Томог өмтний сэн харж байхгүй. Яасан ус байдаг байна. Эндиггүй энэ дэр дагуулад нэг тийшээ явснаас айлхгүй. Хүний нүднээс алдаа очиад шоглох бит. Чи ямар гоё уустай юм бэ? Яг л бурхны жан шиг бүгд харгаа тарах. Би бурхан чи арахгүй шүү дээ. Хитэм ярьдаг явдаг бурхан байсан дээ. Тамид бурхан гэж дуулсан уу? Үгүй чи тэр амид бурхан юм уу? Нүүн чийж магадгүй. Ачаа чи хоёр чи хайсан юм бэ? Аравдаа хүсэд мөрөгөөр ясан. Хатагт нөөдөр идгүй хөдөөлсөн. Чи гар нүрээ угаа тэр үсэч? Чи харамсар шүршэнэ гинэ. Одогтхон гэдэг шин ингэж игэл доттой нийлж айл хийж гаддуур тэнд явдаг ёс хаа байна. Чи дуграч би чама гадуур битгий явж байгаа хэлнүү буюу эдэв наха. Би өөр юм хар хэтэрхий тан чирүүн гар гөрч ариун биесэн юм ин ооч юм гэж дээ би таныг дутснараа өөрөө дутснаас тодон дор нүүл үлдээ шүү дээ. Thank you.
таны тэргүүнд 108 галжин гавдын ясаар бүтээсэн эрдний мэрхийг 10 айдаад гар бид ирлээ. Удагтман та мэлмигэн түр хаанав? Хотх танда олон түмэн шавнар чин мандал өргөй болгоон сойхно. Би анх таныг худагтын ширээн залахта эхтэй чинь уулзуулна гэж ам өгсөн.
дэлхийн чин дэрний чулуу тэр дэ. Энэ ертөнцид ихэн газар ганц. Тэр хүнээс үлдсэн юм хөндөж хөдлөгөөд юу хийх байх юм?
хамгийн сүүд миний зохиодог гэсэн. Цаваг минь ялах уу гэж сам уу гайхлаа хэрэг тоглоод. Өнөөдөр янжин тулам ирээгүй байгаа. Тэр хайц. Би та мэдхгүй байна. Тэгвэл чи өөрөө тоглож, маргааш шимөргөчтөд үзүүлж. Би үгийн чэйжлэхгүй байгаа. Ямар ч байсан гэж та. Өөрөө тоглож та. Нүгэл орчлонгийн тоосноос тасарсан мамын мэрэгэн гүүш, ховын догшин, хоёр хутагт санаа, бурхны зараалаар их эзэн хааны энэхүү хүндтэй билгийг өргөн барий. Өршөөж хайрлаа. Хүрээнээс танд мөрөгхөөр явж байсан нэг сүсэгтэн инүүхэн гүвэний цаана бурхан болчихлоо. Би энэ улсуудыг газарчилж ирлээ. Хутагт минь буйны мөрөгхөөж яваад насан гэж болсон нөхрийн минь сүнсийг захиусан дандаа атарч хайрлаач. Тэр хүний цус халуун сүнс ногшоогүй байх юм. Дөнгө саяхан төрөл арилдсан болохоор би энэ хөрч амжаагүй гэж. Нөт үнэнч. Чи хутгач гэж үү? Өөр юм биер явж үзэхэд. Энэ бүрлээ чинь шарлыг түрүүлгэн харуул! Мөрша! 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 Энэ үхтэл зэтгэр болч! Дарвы түргэн шатаач! Үнс чандрын салхид хэсэсүгэ! Удагтана! Үннийг үчи! Мөнхөгүйвээр мөнхний ятгалгаан давтаж таны эрдэм чадлыг чинь сорж басамжилан судал өгч нүгэл өвлдөв. Өршө. Нутгас бутралж амьдаараа хүсэн нүгэлтэн золигт гарга. Өршө, өршө намайг өршөлд. Мөнхний үгэнд орж таныг сонжиж нүгэл өвдөв. Өршөө намайг өршөө. Тэмнэ!
ядгуур сайтуулаа ногоо эдэштэй өрн ихтэй ичгүүрүүд мэдэх олон бодлоготой хамгалдах ханжих шинжтэй тангад хүн аргашаа ядгуур тул өрөл эдэштэй тачаангүй ихтэй самба хурдан бодлын гол асаа санаатай монгол хүн мангас ядгуур сайтуул махан эдэштэй омог ихтэй үгэнд дуртай оюун бодол батгүй хэрсэлд нь дайцхыг хичээдэг монгол хүн сэтгэл батгүй бол айшлах нь ямар ядтай вэ адтайдэд олонх нь омгоо шидах цагт үүд мэт овойн даруй шантрах цагт шив мэт зөөдрөн хяналтгүй нь том могой мэт харагдвал тэр даруй ясхас мэт баярлан хүндэлсийг үд мэтлэх нь сармагчин мэт явдал задгаа сайн батхан мэт аашидах нь олон замтай альбин мэт тэрэмжгүй нь хав мэт амьдрын хон мэт өр хавгүй нь тэмээ мэт тэнэг нь гахаа мэт энэ насны амьзууд төөрөг нь баасны хорхоо мэт даривхта дарих хүхэр мэт дэраа мэтхгүй хаан шиг загнаж жаргахта учиргүй баярлна долгохта ухаангүй хөрж өтөдхийг мэдэхгүй наслаад өнгөрсөн насандаа гомдоод үххийг мэдэхгүй яваад эгүүтгэх цагтаа болох хурд дурсан цон худгаад дурсан олон та нар ингэж сургуулиас бас Ойнын так бутар хийлээ гэсэн үг ойлгож байна уу Масуута Янжин дудма чи хүн болсных ганц удаа согтож үз. Ихтэн чин зовдог мартаг нуудаг ич тав давл ах. Ичиг юм мотор чиний гар шиг ийм хөнгөн зөөлөн байсан болов гэж бодогдох юм. Би чамаас ганцхан юмгүй. Мөнгө чинь ялах хүүхэд чинь хөхөж үзье. Хүүхэндсөө орчвол яах юм? Чи зөвхөн маш. Хэдийгээр хутагтаа бид хоёр нэг дон дээр өссөн ч хэнлхийн заяагүй зовлонгийн оронд төрсөн амьд байж Парабад мөнхийн ус гэж үгүйч би чамайг мөнхчүүлэх гэж энэ ертөнцийн эчлэн үгүй том бурхан бүтээлэгч баг тэр бурхан бол чиний хөрг би таныг харахаараа усгүй арх ус юм шиг сохтчдаг эн чинь дарсаар яах юм бэ
Хөмжийн алтан байдтай илч танд бараалах харагджээ. Зардгийн гэж миний бий. Говийн ноён хотго таны төмөн амгалан хичээнгүүлэн ирж, манж чин улсын их хаандын билэг өргөм жилдийг хөрхөн ирсэн учир ариун мутартан тогтоон соёлхон. Танай газар олон бүгд амарч мэрэж төрж, таг төр амгалан тайван байгаа биз дээ. Төр шашин амгал, харин хар хятадын хараалаар тус савдаг хэлэгний урмас тэнгэр хураан датаж тарай ногоо урт хаваллаа. Энэ хатуу хэсгээлийн төмөн зовлон хутгтаа бидэнтэй хуваалч, гурван баяны хөндийг манчин улсад удаан жилээр түрээслэн өхийг хичээнгүүлэн үйл. Их мэх хүн амьтний амь төвчж төмөн олны амар амгалан сахиулахын төлөө залбирт суудаг ялхуур ухсаа эрх дах хомс өргөмжлөгдсөн удаг иймэд их газрыг эцэг тэнгэр мэддэг эртний тэрх хуулийг яахан зүрхлэн зөрчиж чадсан билээ. Эх газрыг эцэг тэнгэр мэднэ гэсэн таны үгний үтрийг үл тайлж биш ухаар. Та бүхэн тэнгэрийн хутагт догшуудад бараалах аж гадарвах санаагаа мэдүүлвэй. Зорж ирсэн хэрэгчин таадгүй бүтэн. Тэнгэрийн хутагтын өргөө хаана байдгийг та бидэнд зааж өгч болгоно. Би танай эзэн хааны хүнд билгийг авсан учир та бүхэнд хүчин зүтгэж та нарт зуучлахад бэлэн бай. Иймэд газрын хутагт миний бий тэнгэрийн хувилгаантай уултах замыг маргааш өөр юм биеэр газар чиж өгөх болно. Тэрийн хувилгаантай уулзаад бид бүхний зорж ирсэн хэрэг бүтэх болов уу? Бурхны ивэлээр номын мэрэгэн хутагт бичгийн их хүн таны нөмөр түшигт багтах ховорхон завшаандор хүмүүс надад тахиулсан би баярлаад баршгүй. Хутаг таны шүлэг дуулыг шүтэн бишэрдэг өчөөхөн хүн миний хэлний бүрэлхийг ад биш гэгээ номын гэрэл соёрхон гэвэл болтугай.
Erhim, hiç etmen badga. Atır oğul har tengirin arna atkıt. Egedi kumun, ırdırın tıcvayt, açtık, jamta. Emit bi tağırmen tozgak tapçıç. Biyig, narcar hasımın emçıç. Arıvay turgın, hayt uzun çandırdın. Akşın nayın kutuktum, uçukun bağdın anı görüşü. Atır gusun uguen, bit butadı ola. Тэнцэн дараалаар яваа биднийг инхүү хатуу битгий гисгэн тэрлүүлээч тэ. Өрийн астан жолааг асгалсан ноёд түшин. Улсын чухал албыг залгуулахын тулд толгоогоо чүл хайрладаг байж. Та гурав, гурван баяны хөндийг авахаа санд атгалж, ийм хочоотой найман дээр их том алдаа гаргалаа да. Өнөөдөр Харин нутаг толгоог ахуулснаас маргааш эзэн хаандаа цаазаар ахуулхаа бодлоо. Толгоогүй би хичнээн газар нутаг байсан юуны хэрэг байх вэ? Үхлээ сайх байсан бол таагар уу? Үгэн сайн бодож хэлэхгүй яасан юм? Орон баяны хөндий гэдэг чинь харь холоос ирсэн цаа нарт битгий хэл. Хайрга чулуугаар нь тоглож өгсөн. Битэн зүудэн нэгээг. Гал бод молсон. Газрын толны ордорго. Тэнгэр хангаж гисэн. Урт сайхан намар айсу. Намар чи яхав, болдгоор ол болж байна. Улааны шашныхан бидний өмнө зүгээс аажуухан идэж эхэллээ дээ. Жанжаг эгентний гарын хүн говийн ноён хутагт аравчаа. Танд бараалахаар хүрээний хөлд туулын шүгэд ирж буусан сурагтай. Аравчаа хутагтаа Таша харсан буруу санаатай хүн биш ээ. Хэр жил хамтан та бид хоёрын лагшин жилээр хийж, жан чалхын өмнөхөн говийн ноён хутагт ирж, хэн хэний маань хөлдөөрн болгосон болов? Та тэр хүнээс юундаа тэгтлээн болгоомж болов? Арабча, Эрдэн номтой эгэлгүй хутагт гэдэг нь маргашгүй нэ. Хэр жил үрээнд бараалхаж. Та бидний бичиг илэшруулах засал хийснээс хойш ар халахад төдийгүй өвөрлөгч 49 хушуунд нэр алдар нөсөж. Тэрүүний Монгол дүүсгэсэн улааны шашин маний толгой дээр сахиур хаглах цаг хаяанд ирсэн юм шүү. А тийм үү? Донхын сургаалт хашаа. Улааны садар номдод газар авбал Сүсгтэн олны бишир болон артаж, бурхан чөтгөр хоёр нэгэн сүмийн жавданд дэрэгцэн суух төвөн цаг ирнэ буудаа. Арабча, энэ удаад ч гэсэн танд мөргөх гэж ирье. Хүрээний олон сүсгтэн өөртөө дагуулах гэж ирсэн. Арабча, туулын харшиг үед мөргөлчин олонд адис хүртээж, гүрэм ном айлтхийн сатсуу. Арих айрих сүгнэж, найрлэн самуғч, их хүрээний хнийг уруу татах болсоор хэд хонлоо. Удахгүй, тэр танд хэл өгнө ба. Тэр үнээс нь урдаж, хүрээнд орж ирэхийн хоригдуул яас юм дээ.
Одоо мөмөлхэн болсон дээргүй юу? Хорооны эрдэм нүдний дээр биш. Хувилгаан хүний эцсийн дээр онно гэдэг чинь тэртээс биш үү? Хотогт итгэж хатуу хэлж болтгүй маа. Хэд суугаан айт юм чи? Ахс ихсэ мэдхгүй задарсан бай. Хрээд мэрэгд дайсаж болсон энэ газар хэцүү тулааныг үзэхээр нэг болсон туулын хард түнид өрдсөн хасааг боловч алдаж харах юм бол сурсан зурганд харш биш үү шавнара мэн? Арас гэгээнд нэг биш гэгээнд л дарсыг согтоож номхруулаад байхыг санагдаад байгаа юм да. Дарс таарахад ухаан баалдаг гэдгүүсэн билүү? Гэтэл энэ хутагтын үг сум хоёр уламал хэтсэн бол гаараад байгаа юм аа. Жохмаа жохм. Номын хүч чадал жагсаж өгөөс хэлээрэй. Аливаа юмс чинь хүний санснаар биелдэг гэдэг ер нь ортой өгдөг шүү. Эр үнэн байх шүү. Хуруунууд хоёр тал ганцхан бий биш юм. За шавнар минь. Намайг согтж үгүй юу гэдгийг шалгаж үзэх гэж үлдээсэн байц. Хараачгүй. Арын дээд очир дарын хувьдган наран гэрэл түмэн нас огдидсэн хааны зардлыг хар тулгойтой хүмүүн бүхэн алгаага авч сонсгохтон өөрийн өчүүхэн өргөмжлөлд ашуурч эхэд дээдсээс зардлыг сонсолгүйгээр богдын хүрээнд түрэнгийдэн орж төсдөн олны санаа сэтгэлийг сандааж архитэн самуурсан гов мэргэн бангийн хос шууны хутагт хэмээгдэгч аравжаа таныг хүрээний горой гоцгоноос гарч хан уулын газар шороог түргэн амраан нүүхийг тушааж эйлдэндэн буулгадаа төр шашны голомтыг байцтай хөлөөрө шиглэх нялх хүүхэд адил дураар авирсахыг чинь энэ цагаас хойш чамдлан хоригдж хатуу цээрлүүлэн сануулдаш шүү. Хан уулын газар шороог бий зовоосон уу? Таанар зовоосон уу? Шүү! Гэгэн ч мөр харах үнэ. Гэгэн ч мэнэ шавшингаас хаяр. Яа харан хүний шээхгүйч тайсуу хэдэг айгаан тосолж даач юмдгүй ч таамар. Би ч гэсэн та нартай л адилхан эдэж юудаг. Өтгөн шингэн цэвэр бахартай махтусан төрсөн хүн бай. Болчи. Миний шээс та нартай шалан бол миний энэ эрдэсний эрх тагвал та нарт ташуур болох тухай л та. Хүн чадарсан. Хэнгэн зүтгэн олон шээтэн аршан хэмээн гэж сургав. Энэ үнээс хойш найр наадам олны хөлийн газар очихтон шээтний сав гамдгалж явахгүй бол айлын гад голомт бурхан сахиулсан бузар тарж мэдэх юм байна. Явахгүй! Thank you.
Аравжа хутагт. Тийш. Тийш Марилта. Бүрээний горонд намайг хөл тавихыг минь хориглосон хэрнээ? Эрхэм хамбатан та. Хүрээд ирэхээр дээшэн гэж бүрдэг. Чи яасан? Заслах хуурам чам тэнгээч үү? Би чамаас ял асуух гэж ирлээ. Та тогтож айлт. Морил. Хэл ам ололцый. Хэн таны хүрээнээс хөөгөө? Би чиний юу хийж байгаа гэж битгий ямар хорон атгах санаа агуулж байгаа гэж эрэлгийн толинд харсан дугаа адил мэдэж байна. Би чамайг хадуун тулга байтугай. Эрэлгийн элч ороод ирэхэд толгоогоо аваад үлдэх ховилгаан хүн гэж санаа. Арай хатуу тоглочихлоо. Арай чами. Би чамайг хүлээнэ сөхөөж. Калай шажглааг үг бурхан мэднэ. Та битгий бурханы нэр билж худлаа. Богод цонховч шивнэсэн муух чинь миний жихэнд давхар давхар сонсогдсон байвал чи яах вэ? Та намайг хүрээнээс хөөж. Би чамайг хорвоогоос хөөж. Наад чарал байгаан альц хүл. Та нар намайг битгий. Борлох гэж оролт. Би бурхантай сүг дар сууж, чөтгөртэй сүг хар толгоогоор мөрийцэн шатарнууж, хүн алж хүрээ талхаас бусдыг гүйцээж тодорсон дошхон хутагт өншөө бэ. Амьяал бодор. Намайг дурамжаар дарайтуулаад зүгээр өнгөрнөө гэж бодвол санааны чинь галц. Би чамайг номхотх нь оо гайгүй. Ядус хүнээний босго дэрлсэн энэ муу юрын газар ирээд элэг зүссэм нь хавилгаан дэждэв. Аргаар аргаар явъя гэхэд
Aşın noktadı bir hırvat. Baysın nöhür hayrar. Sengiz hükün tut. Tarsar bir odan zıga cebutu geyim. Замайг донир дагдгийн адил эрх мэдлийг ухаан дагдаг гэж бодсон чинь үгүй юм байна. Хан Чингисийн адилслаж арван айлсан хатан туулын усна. Ээжилчав. Ээжилчав. Эйчил чав. Гантай нутгийн хаан ууд усанд эрж мөргөж газар дэлхийгэн тайсгаруулан Arıktım.
Эдийн дээдсийн цадаг түүхийг санахад ургашгүй миний явдал шулам мэт санагдсан. Эрхэм дээдсийн явдлаар орохыг хүсэх боловч энэ үзэгдлээс талах сэрэмжгүй гашуудан. Эдрэхэн гунхлагсан оюун омчдыг харахад их мөндрийн өмнөх цэцэгс шиг харагдан. Бэй бэйнэ мэхлэн муулахыг харахад бэй махвад байсан болсон шиг санагдан. Эрдэмтэн багшийг амбачлан мэхлэхийг харахад эхийгэн алсан улаан гарт хүү шиг үзэгдэн. Тангараг ариун байлгахыг хүсэх боловч тангараг эвдэгчтэй эжилсэн ханилсан гашуудан. Улааны шашин бидний дорн зүгээс ааж охин идэж эхэллээ. Та нар сая говийн галзуу аравжааг яах гэж ирсэн гэж бодож байна. Тэр аравжаа аюултай хүчтэй дайсан. Нин үгүй хэлэхэд арав Монгол аравжааг шүтдэг хүн олон болжээ. Долнуур, Алтай, Ордос. Хөх нуурын монголчууд ар монголыг ганцхан аравжаа юм шиг боддог байж магадгүй. Улааны шашин монгол газар авбал манай сүм хийдүүдийн буйран дээр эрт орой хэзээ болгоч халгаа ширилж ургаха биз. Учир иймээс тэр гайхал аравжааг бушуухан үгүй хийх хэрэгтэй. Бурхан шашиндаа мөчөөлөхөж дайсгансан тэр тестүүдийг цааш нь харуулж тонгоогүй цагт та нар хүрээнд эргэж ирэх нүүргүй. Ямархан хүний үр цохоос юм болоо. Энэ дуг та битүүрийн цааш нь харуулах гэж яваа. Аравжаа хутагт үгтэй дантай тохиос юм да. Юу? Арич үгүй л гоо. Тэмдэрсэн мөн хүнээс ийм сайхан дуу гарна гэж юу? Ядаг чи аравжаагийн цохоосон дуу шүлгийг мэддэггүй юм аа. Аравжаа хутагт хурмаст тэнгэр үлэмжийн чанар өрхөн хонгор гээд олон сайхан дуу зохиосон доо. Ийм сайхан хүн яахлаар бурхан шашинтай зэрлэлддэг байна. Thank you.
байхгүй би яаж мэдхэв дээ. Энэ олон хутаг туйлгаад энэ чинь аль нь ч бурхан, аль нь ч чөтгөр юм бэлээ. Ёстой бүү мэддээ. Айданган өргөдгөө шавнар минь. Өнгөрсөн 160 та хоёрыг дангуутын уурын зэгсэнд орооны муур шиг оцолдож хөвтгий чинь харсан. Хогч нь 10 хэдэн жил архинд нэвтэрсэн өмхий зовлыг чинь тэрч хөвтлээ. Нойтон сормостай амьтан заяасангүй. Чи тэр асман лам руугаа явах нь уу? Миний нүд хөдлөж байсан цагт чи тэгж галзуу урахгүй байлгүй. Яасан ч яах вэ? Мөгчи. Чо. Чи согтуу аравчагийн бүсэнц мөргөн. Чамайг хамрын хийд рүү зөглөвөл өчсөхгүй алан да. Чо.
хүний дүү бүсгүй олон жил ойг өвчнө шаналж их зовсон хүн дээ. Хутагт минь та сахиусанда багтааж дүүг минь би сэтгэлийн зовлонгоос ангижруулан ариусгаж хайрлно. Танай дүүг юм би энгийг алга. Харин хар элегтний шунал дачаад хар цагаан хил амны бодол шүглэж муу хүний үг ятгалганд ухаан нь хямарчээ. Элдв ороо усгаа атгаг хорон санаанаас ангижирч би сэтгэлийн ариусгах чадвал гай барцтаа сал тална. Би ямар тасал хийлгэр цогтой бол цагаан шүкүрт дахиж дүнчүүр маань унш орховч гарч ива. Богдын хүрээнээс ирсэн мөргөлчдийн гişгийг хүртэж альчаалан тайлъя. Аршам бутуа. Би сэтгэл санаагаа тэшэрч бие ариусчил дарштал сахиус бурхандаа залбиран эргэл мөргөл хийж энэ хавда бяцхан байднал болгосон болов. Та нарын сүжиг мэд хэрэг цагаан шүхүрт хурахад миний бие тэнд байж уншлагад оролцож болгосон болов уу? Бололгүй яах вэ? За, энэ үнийг надаас асуух юм. Захил датсан өргөлөөж буян үйлдэхэд гарчлах юм үлээ. За. Үрэй хамбын явуулсан элчинэр яг дүрээрээ мөн бай. Эрт ороо хэзээ боловч үрэйний хамб над руу ийм л хоёр хүнийг ирүүлэх байсан. Яг л ёсоор ам боллоо. Харин энэ удаа тэд яагаад хортой арх хатуу тангаа надад өгсөнгүй? Дэше. Дэше. Дэше мэр.
Та хоёр хүний хамбын надад явуулсан эрхийг өдөө үтл ягаад өгсөнгүй. Үгүй би. Жа. Тэр найчтыг би анх эрдэн дарыг да. Танд бараалах та. Байсан билээ. Би бас мэддэг юм аа мэддэг хүн шүү. Та намайг би тэр баалмасаараа. Үгүй би. Утагт минь та биднийг өршөө сойрхоос. Хамбын явуулсан тэр юм. Арих биш хоо. Тэгээд эртхэн намайг хайш нь харуулахгүй их хамбатны зарилгийг зөрчсөний учир юу сан бүлээ? Утагт минь өршөө. Бид хоёр таныг хайрлаад өгч чадаагүй юм. Та бол бүрэ хамбай хийсэн тэр чарлбаа биш. Чихэн амилтсан бурхан дуус хөдгийн ад биш. Гэгээн тэнгэр байсан юм санд. Хүний явуулсан бэлгийг авах эзэн намид байхад буцааж аваад хэвтээ. Би энэ хорцыг номын хүчээр таринд нь номготгож, амьдны амьд тустай аршаан болгож ховрган. Гэгээн тэмин. Тэр байтал үгүй болох үнэхээр энэ худалч ертөнд. Сонсор байтал дэмий болох. Сажаатай бархирай ертөнд. Сансар байтал буруу болох. Сам өнгөт ертөнд. Зөхрөлтгүй шамдуулах. Чөтгөр хөлч ертөнд. Хайр одоо ай хайлгүй бас. Би та хоёрыг тахиулсандаа даатгалаа. Харин хүрээний хамбаас болгоомжлж яваарай. Баач би та чинь ийм гинхэн хүүхдэрэ гэгэнтэн байсан юм уу? Эрхэн багын насандаа дурсан хадгал уусан. Инхри янаг янжин тулмын минь эрдний мөнгөн хонх. Гэн өдрийн наран дур шуу шиг чөлөөтэй. Жиргэн дуугарч явг. Залбирлыг хичээнгүүлэн сонс. Сансрын хүрдний тоолол, ертөнц ав хань жамаар, цөвн цагийн хутагт миний насны тоолол үйджээ. Үдийн арн дугаа айдал, охрохон насандаа бивээр, их болсон зургаан зүйлийн хамаг амтны дулсын тулд, өөрийн чүүхэн биеийг үл чамлан, цөөн бус судар сүмбөн, номын ордон хийд бүтээж, Үнэн чэр зүтгэлээ.